Жохлыг шударгаараа шуурхай оройтой оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Оройн төргийн эрхэм үзэгчдээ оргил цаг мэдээллийн хөтөлбөр жохлыг шударгаараа шуурхай оройтойгоор Орхон аймагт болж өнгөрч байгаа үйл явдлын цаг үеийн холбогдлолтой мэдээ сурвалжлагуудыг өдөр бүр 18-21 цагуудаас үзэгчдэд хүргэдэг. 21 цагийн мэдээгээр дамжуулан өнөөдөр болж өнгөрсөн зарим үйл явдлын мэдээллийг хүргэхэд бэлэн боллоо. Аймгийн зүгээс бичил бизнес эрхлэгчдийг дэмжих, эрдэнэтэд үйлдвэрлэгдсэн бүтээгдэхүүнүүдийг Монгол улсын хэмжээнд зах зээлд гаргах, ер нь эрдэнэтийн брэнд бүтээгдэхүүнтэй болоход чиглэгдсэн олон үйл ажиллагааг шатараатаагаар авж байгаагийн нэг нь эрдэнэтэд үйлдвэрлэсэн эрдэнэтийн брэнд бүтээгдэхүүнийг 1 жилийн хугацаанд ямар нэгэн түрээс болон татваргүйгээр худалдан борлуулах боломжийг олгож байгаа үйл явдал юм а. Өнөөдрийн хувьд хэд хэдэн томоохон худалдааны төвүүдэд эрдэнэтэд үйлдвэрлэх гэсэн эрдэнэтийн брэнд бүтээгдэхүүнүүдийг борлуулах тасгуудыг нээж энэ чиглэлд эрдэнэтийн худалдаа болон худалдаа эрхлэгчдийн хувьд, худалдаа авагчдын хувьд эрдэнэтийн брэндийг дэмжихийг уриалсан юм. Улс орон иргэнэ дэмжиж байж хөгжил дэвшилт тэмүүлнэ гэсэн санааг дээрхүүг илэрхийлнэ. Тэгвэл Орхон аймгийн хэмжээнд урьдчилсан судалгаагаар 400 гаруй жижиг дунд бизнес өрхийн үйлдвэрлэгч байдаг гэсэн судалгаа байна. За эдгээр иргэдэд орон нутгийн удирдлагын үйл ажиллагааны хөтөлбөрт тусгагдсан ажилтай аз жаргалтай иргэд зорилтын хүрээнд жижиг дунд бизнес эрхлэгчид өрхийн үйлдвэрлэлийг дэмжих, тэдний орлого, ажлын байрыг нэмэгдүүлэх зорилтуудын хүрээнд эрдэнэтэд үйлдвэрлэх цэгүүдийг худалдаа үйлчилгээний томоохон төвүүдэд нээн ажилуулах төслийг хэрэгжүүлээд байна. Тус төслийг аймгийн засаг даргын тамгын газар тухайн үйл ажиллагааг авч явах төрийн бус байгууллага тухайн худалдааны төвийн захирлын гурвалсан гэрээний үндсэн дээр хэрэгжүүлж байгаа юм. Аж ахуйн нэгж байгууллага нь бүтэн жилийн лангууны түрээсийг чөлөөлж өрхийн үйлдвэрлэгчдэд дэмжиж байна. Орон нутгийн зүгээс өрхийн үйлдвэрлэгчдэд дэмжих бодлогодоо аль болох хүний урсгал дагуу худалдаа үйлчилгээний төв газруудад борлуулалт, мэдээллийн ашигтай байрлалд төвлөрүүлэхийг зорж бараа бүтээгдэхүүнийг бүртгэлжүүлэн борлуулах чиглэлээр үйл ажиллагаа явуулахаар эрдэнэтэд үйлдвэрлэх дэлгүүрийг нээлээ. Төлбөр төлөхгүй жилийн хугацаанд бол энэ бизнес эрхлэгчид маань тодорхой хэмжээгээр боочдсон, тодорхой хэмжээний ашиг орлогоо олж авсан юм нөхцөл байдлыг бүрдүүлэх ёстой гэж бид хүмүүс үзэж байгаамаа. Худалдаа авагч нарын бас эрдэнэтэд үйлдвэрлэж байгаа үйлдвэрлэгчдэд дэмжих тийм боломж олцоог нэлээд бас нээлттэй болгож өгнө. Тэгвэл мэдээж энэ нэрийн барааны дэлгүүр хүн амын сууршил дээрээс нь бас хүн амын худалдаа авах боломж олцсон тулгуурласан дээрээс нь урсгал хүний урсгад тулгуурласан газрын байршлыг сонгож мэдэх зохион байгуулалт тийм ээ гэсэн бодол санаатаагаар ажиллаж байгаа. Ингээд өрхийн үйлдвэрлэлд дэмжих тусам бид хүн бас бизнес эрхлэгчдийнхээ чадвар шансааг бэхжүүлэх, мөн бас цаашлаад өсөн дэвжих, амьдрал ахуйгаа бас авч явах, олон ажлын байрыг цаашдаа нэмэгдүүлэх боломж олцоо бүрднэ гэсэн бодолтой үйл ажиллагаагаа төлөвлөж байна. Эрдэнэтэд үйлдвэрлэв цэгүүдийг томоохон худалдааны төвүүдээр ажилуулах гэсэн ийм бичил төсөл байгаа. За эдгээр төслүүд нь болохоор төгөл, баян, цах, даниста худалдааны төвүүдэд хэрэгжихээр төлөвлөгдөд эхний төгөл, баян дээрх үйл ажиллагааныхаа нээлтийг хийж байна. Эдгээр хоёр газар маань үйл ажиллагаагаа явуулаад ерөнхийдөө сар орчмын хугацаа өнгөрч байна. За харьцангуй орлого болон бүтээгдэхүүнээ бараа бүтээгдэхүүнээ нийлүүлж байгаа аж ахуйн нэгж иргэдүүдийн маань тоо нэмэгдэж байна. Нийт 30 орчим иргэн аж ахуйн нэгжүүдийн 20 орчим сая төгрөгийн бараа бүтээгдэхүүн энэ хоёр лангуун дээр байна тавигдаад нийт сарын хугацаанд нийтдээ 3.5 сая орчим төгрөгийн борлуулалт хийгдэж эхэлсэн байна. За ингээд цаг үеийн нөхцөл байдал ч гэсэн хүмүүсийн хөл ихсэж байна. Энээс хойш хүмүүс маань нэлээд үйлчлүүлэх бах. Тэгээд энэ тэр чинээгээр бол үйл ажиллагаа өргөжж, борлуулалт нэмэгдэж, за мөн энэ ажиллаж байгаа менежментийн авч явж байгаа оюутлагчдын холбоо, эрдэнэт бизнес хөгжлийн төв хоёр маань бас ажиллах арга барил нь бол билүү оновчтой боловсронгуй болж ажиллах байхаа.
Эрдэнэт хотод үйл ажиллагаа явуулдаг Төгөл, Баян, Цах, Даниста худалдааны төвүүд нийгмийн хариуцлагын хүрээнд 1 жилийн хугацаанд өрхийн үйлдвэрлэгчдэд лангууга өн төлбөргүй ашиглуулж байгаамаа. За орон нутгаас тогтчлтыг харин жижиг дунд бизнес эрхлэгч тэдгээрийн хоорондын холбоо худалдаа борлуулалтыг Эрдэнэт хөгжлийн төв хариуцсан 1 сарын хугацаанд 30 гаруй өрхийн үйлдвэрлэгчдийн 20 орчим сая төгрөгийн бараа бүтээгдэхүүнийг 2 дэлгүүрт байршуулснаар 3.8 сая төгрөгийн борлуулалт хийгээд байгаамаа. Орхон аймгийн төр захиргааны зүгээс 1 жилийн хугацаанд өн төлбөргүй тус дэлгүүрт бараа бүтээгдэхүүнээ борлуулснаар үйлдвэрлэл эрхлэгчид тодорхой ашиг орлого олж бойцсон байна гэдэгт найдлага тавьж байна. Мөн цаашдаа 100% түрээсийг хөнгөлөхгүй ч ядаж түрээсийг 50% болгон бууруулж мөн дэлгүүрийн худалдагчийн цалин хөлсийг эх оны төсөвт суулган шийдвэрлэх боломж байгааг энэ үеэр болгосон юм а. За дашрамд дуртахад аймгийн төр захиргаанаас жижиг дунд бичил бизнес эрхлэгч өрхийн үйлдвэрлэгчдэд зориулан мөн барьцаагүй хүүгүй зээлгч энэ жилээс олгож эхлэв байна. Маргааш 9 дугаар сарын 1-ний өдөр 2017-оос 2018 оны хичээлийн шинэ жилийн нээлт болох гэж байна. Орхон аймгийн хэмжээнд сургуулийн өмнөх боловсрал буюу цэцэрлэг, мөн ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын хичээлийн шинэ жилийн нээлт өглөө 8 цагаас эхлэхээр байна. Зарим ихтэй сургуулиудын нээлтийн хувьд зарим сургуулиуд 10 цагаас нээлттэй ихээр бол 9 дугаар сарын 4-ний өдөр мөн ихтэй сургуулиудын нээлтийн үйл ажиллагааг зохион байгуулахаар товолжээ. За хичээлийн шинэ жил эхлэж байгаатай холбоотой өнөөдөр хөл хөдөлгөөн ихтэй байна. Худалдаа үйлчлэгээний газрууд мөн дээр нь үйлчлэгээний өсчин гоо сайхан гээд газруудад хөл хөдөлгөөн өнөөдөр харьцангуй өндөр байна. Ингээд маргааш 9 сарын 1-ний өдөр гэсэн сурвалжлага мэдээлэлд хагалаа хандуулна. Хичээлийн шинэ жилийн нээлт маргааш өглөө эхэлнэ. Эцэг эх хүүхдүүд, сургууль хүмүүжүүлэгч үйлчлэгээний албаныхан гээд бүгд л дор бүрнээ бэлтгэлээ хангаж анхаарлаа хандуулж байна. За жилээс жилд өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн өснө нэмэгдсэн энэ цаг үед эцэг эхчүүд худалдаа авалт хийхдээ чанарыг биш, үн хэмдийг хардаг болжээ. Нэг айлын 2-3 хүүхэд сургууль цэцэрлэгт хүмүүжихээр хичээлийн хэрэгсэл хувцас бэлтгэж байгааг зах худалдааны төвүүдийн ачааллаас харж олно. За харин худалдаа авалт хэр байгаа эцэг эхийн өнөөгийн санхүүгийн боломж нөхцөлд хэрхэн нөлөөлж байгааг бид дараах сурвалжлагаар бэлтгэлээ. Яаж бэлтгэдэг вэ? Ер нь тэгээд чанарын хараад чанараа дагаад бас үнэ нэмэгдсэн л байх юм би. Тий. Урд жилүүдийг бодоод энэ жил үн хэр нэмэгдсэн юм шиг байна. Одоо бас харьцангуй нэмэгдсэн байна. Тийм нэмэгдсэн байна. Нодлон бас нэг хүүхдэд гэхэд дор хаягдлыг 20-30 мянган хооронд яадаг. Энэ жил баг 50-60 мянгад баг өгсөн юм. Бичих хэрэгтэй. Тийм бичих хэрэгтэй тийм байна. Ер нь одоо манай нодлон гэдэг нэгдүгээр ангид ороход ер нь 200 дотор бол багтаад авдаг байсан. Одоо бол энэ жил ер нь 200 хаанаас хүрэхгүй. Тийм хувцас ер нь бичих хэрэг. За тэгэл алдаглаад нэг форм авахд 80-100 мянган хооронд хэлбэлтэй. Тийм тэгэхээр нодлонгийн хувьд бол харьцангуй өссөн байна. Хамгийн хүндрэлтэй байгаа тий хүүхдийн хичээлийн шинэ жил бэлтгэхэд хүндрэлтэй байгаа худалдан авахд хэцүү байгаа зүйл юу гэж хамгийн үнэтэй байгаа зүйл хүндрэлүүд гарахгүй яах вэ адаглаад одоо бид нарт ингээд дор хаяг одоо ингээд нодлон гэхэд би энэ хүүхдээ 45 мянгаар котон бинтик ингээд авахд энэ жил 60 мянга болсон байна. Тий одоо адгийн наадах нь бол хувцснаад наваад төлөвлөлт хийх байх тий нодлон бол ер нь форм авахд ер нь 50 даал гэдэг дээдлийн ухтаа даал гэдэг юм. Одоо энэ доотлих нь 80 дээдл 100 тийм болсон байх. Тэгээд хувцас ингээд ерөөсөө нэг осонд одоо хүүхэд ингээд орох тийм бид нар адаглаад одоо нэг балрууд авахд одоо нодлон гэхэд нэг балрууд 500-аас 1000-ийн хооронд одоо энэ жил бол 1500-аас 2000 гэх юм уу тиймэрхүү юмнууд хүндрэлүүд байна. Та хэдэн хүүхэдтэй? Би одоо 3 хүүхэдтэй өөрөө. Хүүхдээ хичээлийн бэлтгэл. Тийм ээ. Тий. Тэгэхээр одоо дор хаяжлууд ер нь 3 хүүхдээ хичээлээ хийх цаг дотор ер нь хөргөд бол хэцүү байна. Тийм тэгэхээр одоо бид нар одоо түрүүний орд ирэхэд ингээд 2-300 мянган төгрөгийн юм аваад ингээд явхад бол хаанаас хүрэхгүй л тэгээд өнөөдөр ахаад орж ирсэн. Тэгэхээр одоо хүндрэлтэй байна. Тэгээд доор биш бас нөгөө мөнгөнийхөө хэрэгцээ харж байгаа нэг өдрөөр гарч авах. Тий тэгээ одоо хямдхныг аваад ингээд яачих гэхээр бас тийм чанаргүй болсон тий. Яг юм өмнөд ахаараа тэр чанар нь бол өмнөд байгаа юм тийм ээ. Яад болохоор чанартайг нь аваад хүүхдийг идлүүлэхэд тийм л болсон юм тий. Баярлалаа. Баярлалаа. Тэгэхээр 7 дугаар анги 11 дугаар ангийн хүүхдүүдийн хичээлийн шинэ жилд бэлтгэхэд одоо бичиг хэргийн болон тэр формын мөнгөний асуудал ер нь хэрэг тулгарч байгаа Хэцүү. шүү. Одоо бидний чинь тэтгэврийн улсад тэтгэврийг нэмэхгүй. Тэгээ юмны чи үн одоо тэнгэр татсан хүрхгүй ш. Одоо яа их одоо байдгийнхаа шавхч л биш. Эднүсийгээ сургахын тулд одоо энэ үнний хэмжээ тогтоосон тэртгийг хууль гарах ёстой ш. Тэгээ тэргийг гарах. Тэгэхээр бид чинь байгаа ямаараа баг хүрхтэй бүтэл ер нь хэцүү биднээсээ ч хэцүү хүн байна ш.
Би ч одоо яг байдгаагаа шахвалдаг нэг ямар ч хэсэг идэх ухны дараагийнхаа залгаж тийм л хэмжээ. Зээл энэ төр аваад байж шүү дээ. Ер нь их хяналттай болцсон юм шиг. Ер нь бол манайхаа ер нь аливаа юмыг чанартайг нь л их хэрэгэлдэг болсон юм шиг шүү дээ. Тэгж л бодож байна да. Эсвэл одоо хүүхдүүд барал ер нь них бас актер үнэтэй дундын ингээд нэг 50-аас дотгош цүнхийг бол гайгуусаа авч 70-80 гэхээр бас яг хай энд яаж. Ер нь тэгэл 25-аас 50 орондох цүнх бол тэгэл боломж ингээл авчихсан. Эцэгчүүд одоо үнээс гадна худалдан авалт хийхдээ ер нь юуг нь илүү их голчлон харж байгаа. Материалын нэг харна тэгээ захилгаан арай бат бүх тэгээ хүүхдийн одоо нэг нурууны одоо юутай юу ахгүй зөөлөвчтэй тиймэрхүү цүнх их сонирхсон. Би 3 дугаар ангид орно. Ааха, аль сургуулийн? 7 дугаар сургууль. Ангийнхныгаа их сансноо? Хамгийн сайн найзууд нь ингэдэг үү? Саруул, тэгээ намайда, тэгээ шин солонго. Энэ гуравтайгаа янз бүр уулзсан уу, уулзаагүй юу? Уулзаагүй. 3 найзтайгаа маргааш уулзсан нь шүү дээ. Сэтгэл нь хэр дагдлж байна? Зөндөх. Зөндөө. За баяр амжилт хүсье. Сайн сураарай. Аха. Энэхүү шинэ хичээлийн жилийн угтахаар эцэг их хүүхдүүд бэлтгэлээ хангаад байна. За энэ хичээлийн жилд 2-5 насны 9122 хүүхэд цэцэрлэгт хүмүүжнэ. Харин аймгийн хэмжээнд нийт 24 бүрэн дунд сургуульд 19554 хүүхэд суралцахаас 1-р ангид элсэн суралцах 2145 хүүхэд сургуулийн босхийг алхах юм а. За харин тос өдөр аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа 4 ихтэйд сургууль нээлттэй хийхгүй буюу 9-р сарын 4-ний өдөр үйл ажиллагаагаа эхлүүлнэ. Хүүхд гарах үйлчилгээ энэ хичээлийн жилд үргэлжлэн явагдах уу гэсэн эцэг эхчүүдийн асуултанд хариулт авч дараах мэдээллийг илтгэж байна. Орхон аймгийн хэмжээнд 14 одоо газар хүүхд гарах үйлчилгээ явуулах зөвшөөрлийг олгоод байна. Ер нь хүүхд гарах үйлчилгээнд эцэг эхчүүд хүүхдээ хамруулахын тулд яах ёстой? Мөн мэргэжлийн одоо чиг болон за хүүхд гарах үйлчилгээний тусгай зөвшөөрөлтэй газруудад хүүхдүүдэд өгөх нь одоо аюулгүй байдал бол эрсдлээс хамгаалах нь чухал. За дээр нь эцэг эхчүүдийн хараа хяналт бас чухал байгаа гэдгийг хэлж байгаамаа. Ямар ч тач хүүхд гарах үйлчилгээ энэ жил үргэлжлэн явагдана. Хүүхд гарах үйлчилгээнд хамруулахыг одоо хүүхдэд хамруулахыг хүссэн эцэг эхчүүдийн хувьд тусгай зөвшөөрөлтөй 14 газарт хүсэлтэд ирүүлэх боломж нэгдэт байгаа юм байна. Хүүхэд харах үйлчилгээнд нэг ангид 5 хүүхдийг сургалтын орчин нөхцлөөр хангаж хүмүүжилдэг. Багшийн хувьцах зардлыг яамнаас шийдвэрлэгч хоолны мөнгө болох 70,000 төгрөгийг эцэг эхчүүдээс гаргуулдаг. За энэ хичээлийн жилд Орхон аймагт 14 хүүхэд харах үйлчилгээний төөр 70 гаруй хүүхдийг хамруулахаар үйл ажиллагааны бэлтгэлээ хангаад байна. За тус үйлчилгээг явуулж буй иргэд өөрийн өмчлөлийн байр, түрээсийн байр, гэрээ нөхцөлд тусгаалan бэлдсэн жишг байшин өөрөө тасалгаанд үйл ажиллагаа явуулдаг юм. За энэ үйлчилгээнд тулгамдсан хамгийн чухал асуудал нь сургалтын орчин нөхцөл хоол хүнсэнд эцэг эхийн хяналт тавих хэрэгтэй байдгийг мэргэжилтэн онцолж байна. За харин хичээлийн шинэ жилийн нээлтээр тус төвүүдийн үйл ажиллагаа эхлэхгүй. За учир нь сургагч багш нарыг чадахжуулах шинэ хууль заалтыг таниулах сургалтыг явуулах юм а. Хүүхд харах үйлчлэгийг одоор манай аймгийн хэмжээнд бол 14 хүүхд харах үйлчлэгээ явуулдаг газар байдаг. Гэхдээ бол одоор 11 хүүхд харах төв маань үйл ажиллагаа эхлэхэд бэлэн болоод байгаа. За бид нар энэ хүүхд харах үйлчлэгийн эрхлэгч ноттой бол одоо чадахжуулах дахин юу гэж байгаа. Давтан сургалтыг явуулахаар төлөвлөж байна. Хичээл эхлэхээс өмнө одоо 9 сарын 4-нд гэсэн төлөвлөгөөтэй сургалтын төлөвлөгөө 5 бүх юм одоо гарчаад байж байна. За нэг ангид бол 5 хүүхэд хамрагдах боломжтой байгаа. Тэгээд өнгөрсөн жилд бол 70 хүүхэд хамрагдчихсан. Энэ жилээс мөн адил хүүхдийн тоог бууруулахгүйгээр 70 хүүхдийг хамруулах бодолтой байгаа бид нараас. Тулгамцын асуудал гэхээр ер нь бол улсын хэмжээнд бол тулгамцын асуудал гэхээр одоо нэг хүүхэд харах үйлчлэгэнд хамрагдах ёстой хүүхдийн нас хитэрсэн ч юм уу тий хүүхдийн тоо хитэрсэн байх ёстой стандарт нөгөө орчин бүх юм ингэж юу алдагдсан байна гэсэн юу мэдээлэл ирсэн учраас бид нар бас дахин мэргэжлийн хэлтийн газар болон эрүүл мэндийн газартай хамтраад манайхаас хамтраад сургалтыг явуулах гэж байгаа. Энэ жил бол тэр гомдлыг бол юу арилгах зорилготойгоор дахин сургалтыг давтан явуулж байгаа. Ер нь бол эцэг эхийн хараа хяналт бол энд бол маш чухал та.
Хүүхэд арга үйлчилгээнд 2-5 насны өмнө нь аль нэг цэцэрлэгт хариалагдж байгаагүй хүүхэд хамрагдах боломжтой. Одоогийн байдлаар хүүхэд арга үйлчилгээ хэрэгжиж эхэлснээс хойш 2016 онд 2 наснаас сургуулийн өмнөх боловсрол шилжих насны 5496 хүүхэд хамрагдсанаас 297 хүүхэд хөгжлийн бэрхшээлтэй. За 2017 онд сангийн сайд хөтөлбөр нийгмийн хамгааллын сайдын хамтарсан тушаалаар хүүхдийн тооны хязгаарыг тогтоож эхний хагас жилийн гүйцэтгэлээр тос үйлчилгээнд 5190 хүүхэд хамрагдсан байгаамаа. За үүнээс 193 нь хөгжлийн бэрхшээлтэй байсан байна. Амын тоогоороо уурхаачин баг за хэд хэдэн багуудын дээгүр ордгоо. Нэг ёсондоо 5000 гаруй оршин суугчид энэ багт амьдардаг. За тэдгээрээс 1000 орчим нь сургуулийн өмнөх боловсролын хүүхдүүд эзэлдэг юм а. Тэгвэл аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд уурхаачин багаа сонгогдсон иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгч Батбайлаг өнөөдөр өөрийн хувийн зардал болон за мөн дээр нь орон нутгийн хөгжлийн сангаар шийдвэрлэгдсэн төсвөөр цэцэрлэг сургуулиудад эрүүл ахуйн нөхцөл шаардлагад нийцээд байсан цагаан хэрэглийн уурын эндүг шийдвэрлэн өгч хичээлийн шинэ жилийн өмнөх өдөр буюу өнөөдөр аль биесээр энхүү гардал өгч байна. Манай аймгийн уурхаачин баг нь хүн ам хамгийн шивүүр суурьшсан багийн нэгд ордгоо. 5800 гаруй оршин суугчдаас 950 орчим нь сургуулийн болон сургуулийн өмнөх боловсролын хүүхдүүд эзэлдэг гэсэн судалгаа байдаг. Тэгвэл тус багийн иргэдийн хүүхдүүдийн сурч хүмүүжих орчин нөхцөлийн тулгамдсан асуудлыг иргэдийн хурлын тэргүүлэгч Батбайлаг өөрийн хувийн зардал болоод орон нутгийн хөгжлийн сангаас шийдвэрлсээр ирсэн юм а. Тэрээр энэ хичээлийн жилд тухайн багт хариалагддаг 6 цэцэрлэгийн хүүхдүүдийн эрүүл ахуйн нөхцөлд шаардлагатай байсан цагаан хэрэглэлийн уурын эндүг шийдвэрлэн хичээлийн шинэ жилийн өмнөхөн гардуулж өглөө. За Батбайлаг төлөөлөгчийн хувьд бидний хойч үе өр хүүхдийн өсөн хүмүүжиж буй орчин нөхцөл найдвартай байснаар эцэг эх иргэдийн амьдралын шинж чанар дэвшилттэй байна гэж үзэж байгаа юм а. За энд бол нийтдээ ойролцоогоор 1000 орчим хүүхэд байгаа. За өнөөдөр 140 хүүхдийн цэцэрлэг гэхэд бараг 180 хүүхэдтэй. За 282 цэцэрлэг гэхэд ер нь 350-аас 60 хүүхэдтэй ингээд ачаал бол маш их өндөр ажилладаг. За манай цэцэрлэгүүдийн хувьд бол нэлээд толгомдож байгаа асуудал бол их байгаа. Тэгээд энэ асуудлыг зах зохиос нь ингээд төлөөлөгчийн хувьд бол ингээд шийдэд явж байна. За тэгээд урд нь ч гэсэн би Эрдэнэтийн ард түмэнд ч гэсэн сонгогчтой ч гэсэн танилцуулж ирсэн 2 цэцэрлэгийн агааржуултыг сольсон. За ингээд сая аймгийн хурлын төлөөлөгч бол сонгогдсон тойргийнхоо сургууль цэцэрлэгийн шинэ хичээлийн жилийн бэлтгэл ажилдаа бол танилцж явсан. За энэ ажлын өрөөнд бол бүх цэцэрлэгүүдэд тойрж үзэхэд бол өнөөдөр бас толгомцсон асуудлуудаа бол цэцэрлэгийн хэрэглэгчнээ танилцуулсан. За өнөөдөр энэ хүүхдүүдийн маань одоо цагаан хэрэглээг эндүүний асуудал нэлээд хүнд байгаа. Энэ асуудлыг бол нийт хүнд шийдвэрлэе гэж бодоод ингээд нийт 5 цэцэрлэгтэй бол эхний ээлжинд бол 5 шиг эндүү хандилж байгаамаа. Энэ бол төлөөлөгчийн зүгээс хувьсаа хандилж байгаа. Бол Батбайлаг гişүү маш их зүйл хийдэг. Ялангуяа одоо бидний өнөөдөр тулгамдж байгаа асуудлуудыг маш их бас нааштайгаар шийдвэрлэж эхнээс нь одоо дарааллаад одоо цэцэрлэг бас хүнд асуудлуудаа шийдвэрлэсэн 8 дугаар цэцэрлэг эрхлэгч бас энэ хүнд асуудлуудаа шийдвэрлэсэн 7 дугаар цэцэрлэг гэдэг ингээд дуулахад бид нар яг ижилхэн энэ хүмүүсийн өмнөөс бас удирдлага хүний хувьд маш их баярлж байдаг. Одоо бид нар бол төсвийн байгууллага маш хүнд хэцүү та мэдж байгаа. Бид нар өнөөдөр засварын юу гэж одоо жилдээ үнэхээр инээдтэй их төсөв тавигдсан байдаг. Өнөөдөр 120 эдэн мянган төгрөгөнд юу хийх, 200 эдэн мянган төгрөгөнд юу хий, 400 хийдэж байсан. Айлын засварын хэмжээ ямар байдаг вэ жилийн. Тэгэхэд бид нар маш хэцүү байсан. Батбайлаг тэргүүлэгчийн хувьд өмнө шинээр байгуулагдсан одоо цэцэрлэгийн галтгооны уур сорогч төхөөрөмжийг 2 сая төгрөгөөр өөрийн хувийн зардлаар шийдвэрлэсэн. Мөн бусад цэцэрлэгүүдийн том жижиг гэлтгүй толгомцсон асуудалд анхаарлаа хандуулж ирсэн юм. Тэрээр багийнхаа сургуулийн өмнөх боловсролын байгууллагуудад ээж бүрэн тоглоомын талбайн асуудал, сургуулийн орчин нөхцөлд шаардлагатай тавилга засвар үйлчилгээнд анхаарал хандуулгаа мөн илэрхийллээ. За түүний хамт уурхаачин багаас сонгогдсон алтан шагаа төлөөлөгч тухайн багийн зорилтод бүлгийн 23 цэцэрлэгийн 29 сургуулийн насны хүүхдэд нийт 52 хүүхдийн хичээлийн хэрэгслийн иж бүрдлэр хангасан мэдээллийг уурхаачин багаас мэдээллээ. Үүгээр 21 цагийн мэдээллийн хөтөлбөр өндөрлөж байна. Үзэгч та бүхэнд хичээлийн шинэ жилийн нээлтийн өдөр болж өнгөрөх үйл явдлын мэдээллийг Баасан гарагийн 18-21 цагийн мэдээлэлээр дамжуулан хүргэх болно. Аглан хандуулсан танд баярлалаа. Маргаашийн цагаараа мэдээлэлд хөтөлбөрийн төгсгөлд үзэгчтэй анхаарлаа хандуулна.